Тэ. Дараг ирэх юм шүү дээ. Монгол улсын үндсэн хууль заасан шүүхийн бие даасан шүүгчийн хараат ус байдлыг хангах үзэл баримтлалын хүрээнд Монгол улсын их хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр шүүхийн тухай хуулийг шинэчлэн баталсан. Монгол улсын шүүхийн тухай хууль заасны дагуу хууль зүйн банк орооны 2021 оны 3-р сарын 10-ны өдрийн 06-р тогтоолоор шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч бус гишүүнийг сонгон шалгаруулах журмыг баталсан. Монгол улсын шүүхийн тухай хууль шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч бус гишүүнийг сонгон шалгаруулалтыг нээлттэй ил тод хараат бусаар зохион байгуулах үүрэг бүхий ажлын эсхийг олон талын тэнцвэртэй төлөөллийн үндсэн дээр байгуулагдсан заасны дагуу улсын их хурлын гишүүн Бямц цогт улсын их хурлын Монгол Ардын намын бүлгийн ажлын албан дарга Далхаасрын улсын их хурлын харцс намын бүлгийн дарганы зөвлөх Баттоорж Монгол улсын ерөнхийлөгчийн хууль зүйн бодлогын зөвлөх Бямц жаргал хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Инколд хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга Баасандорж хууль зүйн үндэсний хүрээлэнгийн захирал Эрдэм Ундрах Монголын өмгөөлөгчдийн холбооны дэд ерөнхийлөгч Баасанбат Монголын хуульчдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Мөнхбат Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн нийт эрхцүүн тэнхмийн багш профессор доктор Мөнхсайхан Шихийн хотын их сургуулийн хууль эрхцүүн тэнхмийн эрхлэгч Амар Жаргалын нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсгийг байгуулсан. Ажлын хэсэг Монгол улсын шүүхийн тухай хуульд хууль шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч бус гишүүнийг сонгон шалгаруулах журам заасны дагуу сонгон шалгаруулалтын зарыг нийтэд мэдээлэх, нэр дэвшх тухай хүсэлт материалыг хүлээн авах, нэр дэвшгчээр бүртгэж нийтэд мэдээлэх, нэр дэвшгчийн баримт бичгийг улсын их хурлын албан ёсны цахим хуудасд байршуулах, нэр дэвшгчийн талаар мэдээлэл цуглуулах, шинжилэн судлах, нэр дэвшгч тус бүртээ ажлын хэсэг ярилцлага зохион байгуулах, нэр дэвшгчийг тодруулан улсын их хурлд санал болгох гэсэн тодорхой үе шатын хүрээнд 7 сарын хугацаанд сонгон шалгаруулалтыг олон нийтэд нээлттэй ил тод зохион байгуулсан. Шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүний сонгон шалгаруулалтын зарыг олон нийтэд нээлттэй ил тод хүртээмжтэй байдлаар мэдээлэн хүсэлт материалыг 2021 оны 3-р сарын 10-ны өдрөөс 3-р сарын 31-ны өдрийн хүртэл 21 хоногийн хугацаанд хүлээн авсан бөгөөд тус хугацаанд нийт 31 хүн материалаа ирүүлсэн. Ажлын хэсэг хүсэлт материалыг хүн тус бүрээр хэрэгэлсэн, хууль болон журмын шаардлага хангасан 29 хүнийг сонгон шалгаруулалтын оролцогчоор бүртгэсэн бол 2 хүнийг бүртгэхээс татгалзан холбогдох шийдвэрийг гаргасан болно. Сонгон шалгаруулалтын явцад 3 оролцогч тодорхой шалтгааны улмаас нэрээ татсан бол 1 оролцогч төрийн аль бах насны дээд хязгаарт хүрсэн, 1 оролцогч ажлын хэсгийн ярилцлагад хүндэтгэн үзэх шалтгаангүй хүрэлцсэн ирээгүй тул бүртгэлээс хасаж нийт 24 хүнийг сонгон шалгаруулалтанд оролцуулсан бөгөөд ажлын хэсгийн гишүүдийн олонхын саналыг авсан Наран чулууны Отхон Чимэг, Дашбунцгийн Эрдэн Чимэг, Навг Чамбын Баасанжав, Эренчин Доржийн Онн Чимэг, Дорж Дамбын Зөмбөрлам, Нямс Сүрэнгийн Мөнх Цэсэг нарыг Шүүхийн ерхий зөвлөлийн шүүгч бус гишүүнд нэр дэвшүүлэн хууль зүйн байнгын оронд танилцуулсан болно. Хууль зүйн байнгын ороо Шүүхийн ерхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч бус гишүүнийг сонгон шалгаруулах журам заасны дагуу нэр дэвшгчтэй хийх томилгооны сонсголыг 2021 оны 11-р сарын 16-ны өдөр зохион байгуулсан болно. Хууль зүйн байнгын ороо 2021 оны 11-р сарын 17-ны өдрийн хуралдаанаараа Шүүхийн ерхий зөвлөлийн шүүгч бус гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 108-1-р зүйл заасны дагуу хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар уг асуудлыг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн самдаг очир нэр дэвшгчийн авсан саналын тоо, нэр дэвшгчийг үнэлсэн үндэслэл, нэрээ татах нэр дэвшгч байгаа эсэх болон нэр дэвшгчтэй холбоотой гомдлын талаар улсын их хурлын гишүүн Арднаас эд чуулганы нэгдсэн хуралдаанд байнгын хороноос хэдэн нэр дэвшгч оруулах талаар улсын их хурлын гишүүн Ганбат нэр дэвшгчтэй холбоотой иргэдээс ирүүлсэн гомдлын талаар улсын их хурлын гишүүн Алтан Хуйг ажлын хэсгийн санал хураалтын дүн болон ажлын хэсэг ямар үндэслэлээр 6 нэр дэвшгч санал болгосон талаар улсын их хурлын гишүүн учрал томилгооны сонсгол явсад бусдын хувийн мэдээлэл нэр хүндэд талдаж нэр дэвшгч томилогдохоос өмнө нийгэм цөрэг мэдээлэл үүсч болзошгүй байгаа тул цаашд хэрхэн зохицуулах талаар улсын их хурлын гишүүн ажиллаа ажлын хэсэг сонгон шалгуулалтын явцад бусдын нөлөөнд автсан эсэх нэр дэвшгчтэй холбоотой гомдлыг хэрхэн үнэлсэн талаар улсын их хурлын гишүүн Сүхбаатар хууль болон журмыг хэрэгжүүлэх явцад хүндрэлтэй зохицуулах шаардлагатай асуудал гарсан эсэх талаар ажлын хэсэг болон нэр дэвшгчтээс асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Арднаас эд Монгол улсын шүүхэн тухай хууль батлагдсантай холбогдуулан 50 орчим журмыг шүүхийн ерхий зөвлөлд батлах ёстой тул онцгой анхаарах талаар улсын их хурлын гишүүн Сүхбаатар томилгооны сонсголын давуу тал болон цаашд улсын их хурлаас томилогдох бүх албан тушаалтныг томилгооны сонсголд оруулдаг болох талаар улсын их хурлын гишүүн Цогтбаатар
албан тушаалтны томилохтой холбоотой томилгооны сонсголыг дэмжиж, гин буруутаа шүүхэд тогтоох хүртэл хэнийгч гин буруутаа тоосч үл болно гэсэн Монгол улсын үндсэн хуулийн зохицуултыг тодорхой хуульчилж, олон нийтэд таниулах талаар тус тус санал хэлсэн. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 108-1-р зүйлд зүйл Монгол улсын шүүхийн тухай хуулийн 77-р зүйл хууль зүйн байнгын орооны 2021 оны 6-р тогтоолоор баталсан шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны шүүгч бас гишүүнийг сонгон шалгалт журмын 13-р зүйлийн 13.5, 13.6-р хэсэг заасны дагуу нэр дэвшигч тус бүрээр санал хураалт явуулсан бөгөөд нэр дэвшигч Наран чулууны отхон чимгийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 86.7%, Нямс сүрэнгийн мөнгөн цэцгийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 86.7%, Навг чамбын баасан жавыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 80%, Эрэнчин доржийн онон чимгийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 80%, Даш хунцгийн Эрдэнэ чимгийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 71.4% дэмжиж, улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хилэлцүүлж, шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнээр томилуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнд нэр дэвшигчдийн танилцуулах, шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнээр томилох тухай улсын их хурлын тогтоолын төсөл болон байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн тараасан. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнд нэр дэвшүүлэх асуудлыг хилэлцэн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж, тогтоолын төслийг баталж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.